За сайн байцгаана хүүхдүүдээ, физикийн багш Том баяр байна. Сайн байцгаана хүүхдүүдээ, арга зүйчин их заяа байна. За бид бүхэн өнөөдөр физик хичээлээр за мэдрэгч элементүүдийн тухай үзэж байна. За одоо үед бол байгууллага болон постоор ороход бол хүмүүсийн биеийн температурыг хэмждэг болсон. Тэгэхээр энийг зайнаас яаж хэмждэг тухай за инфекцийн багш тайлбарлаж өгөөч. За миний гарт байгаа энэхүү термометр бол инфра буюу хит улаан туяаг хүний одоо биеийн гадаргууд хүргэж температурыг хэмждэг багаж юм. За жишээлх юм бол энэхүү самрын дэлгэцийн дулааныг хэмжиж байна. За тэгэхээр энэ термометр бол хүн болон аливаа нэг зүйлсийн гадаргууд хүрлгүүгээр температурыг хэмждэг юм байна. За миний гарт байгаа термометр болохоор за мөн адилхан дижитал термометр байж байна. За энэ өмнөх термометроос ялгаатай зүйл нь вөхөр за дулаан дамжуулыг ашиглаж хэмждэг юм байж байгаа. За одоо энд бол ийм металл гадаргуутай. За энд хүрснээр тухайн температурыг хэмждэг. За жишээлбэл миний гарын гадаргуу бол одоо гар учраас бол 27.2 Цельсийг хэмжиж байна. Энэ даваад онцлогны вөхөр одоо жишээлбэл хоолунд ч юм уу те хүн юм хурж болж хэмждэг ийм термометр байж байгаа. За тэгэхээр бид хоёрын үзэж байгаа энэ мэдрэгч элементүүд гэдэг хичээлд бол энд агуулгадж байгаа. За электрон системүүдийг бол өнөөдрийн хичээлээр бүгдээр ярилцах юм байнамаа. За бид өнөөдрийн хичээлээр электрон хэлхээ, резистор, мэдрэгч элементийн талаар авч үзнэ. За электрон хэлхээ бол төрөл бүрийн электрон хэлхээнүүдийн цогц юм. За үүнд бол мэдрэгч хэлхээ, боловсруулагч хэлхээ, гаралтын хэлхээ гэсэн үндсэн 3 бүтц байдаг. Жишээлх юм бол бид радио хүлээн авахчийг авч үзэх юм бол мэдрэгч хэлхээ нь антин, боловсруулагч хэлхээ нь дууны өсгөгч, гаралтын хэлхээ нь чанга аригч болж байна. За эдгээр мэдрэгч хэлхээнүүдийн ард төрөл бүрийн хэмжээтэй резисторууд байдаг. За резисторууд нь маш бага хэмжээтэй маш жижигхэн өнгөнүүдээр кодлогдсон элемент юм аа. За резисторын эсэргүүцлийн хэмжээг тооцох маш олон аргууд байдаг. За үүний нэг нь бол одоо олон улсын системд резисторын эсэргүүцлийн хэмжээг эдгээр өнгүүдээр кодлж өгсөн байдаг. За ингэж кодлж өгснөөрөө бол бид бүхэн эсэргүүцлийн хэмжээг маш хялбархан тооцоолох боломжтой байгаа. За эдгээрийн хялбар аргуудын нэг нь бол бид бүхний өргөн хэрэгэлдэг ухаалаг гар утсан дээр энэхүү програм хангамжийг суулган резисторын эсэргүүцлийн хэмжээг тооцоолох боломжтой. За энэхүү эсэргүүцлүүдийг хамгийн ихэнд бол энгийн хэлхээнд авч үзье бүгдээрээ. За одоо бид бүхний самбарт бол хоёр эсэргүүцлийг цуваа холсон байдлаар энгийн хэлхээг хүсэрсэн байна. За энэ үүний ард бол за V1, V2 гэсэн хүчлэлүүдийг одоо хүчлийн утгуудыг бол хэмжиж авахаар схемийг бол зурсан байж байна. За энэхүү хэлхээ нь ямар хүчтэй гэхээр бид нар өмнөх 10 дугаар ангид бол үзсэн. За энэ хичээлээр бол энгийн цуваа холбогдсон эсэргүүцлүүд дээрх хүчлэлүүд за хуваагддаг гэдгийг бол үзсэн байж байгаа. За жишээ нь за R1, R2 эсэргүүцлийг бол цуваа холбосон байж байгаа. Тэгэхээр цуваа холбосон эсэргүүцлүүд дээр хүчлэлүүд бол хуваагдж онно. За жишээл оролтын хүчлэлийг гаралтанд гаргахад за V1, V2 бол тодорхой хэмжээр өөрчлөгдөж байгаа. За энэ өөрчлөлт нь ямар юунаас болж өөрчлөгдөж байгаа гэхээр эсэргүүцлээс болж өөрчлөгдөж байгаа. За жишээ нь R1, R2 бол тэнцвэр утгатай байх юм бол гаралтын хүчтэл тэнцвэр гарч ирнэ. За тэнцвэр гарч ирж байгаа гаралтын хүчтэл бол оролтын хүчлээс 2 дахин бага гэсэн үг. За иймэрхүү байдлаар нэг бол хүчтэл одоо хуваагч гэж нэрлэж байгаа. За дараагийнх нь бол хүчтэл хуваагчийг одоо тооцоход буюу гаралтын хүчлийг тооцоход бол ийм одоо тооцоолоор томьёолоор бол тооцдыг бид бүхэн мэдж байгаа. За энийг арай хялбарчсан байдлаар элементүүдийг үүсгэж болно. Жишээлбэл одоо хялбар төсөв багтай аргаар одоо хэмжих юм боломжууд бол байдаг гэсэн үг. За энэ хэлхээ бол за бид хүний самбарт харагдаж байгаа энэ хэлхээ байна. За түрүүч өмнөх хэлхээ нь бол ганцхан эсэргүүцэл орсон байж байна. За энийг бол нэрлэх нь бол за энэ бол хүчлэх хуваарлагч буюу за потенциометр гэж. За энэ потенциометрийн онцлог нь юу вэ гэхээр за энд заасан энэ сум дээш доошоо гүйсэн буюу их багыг илэрхийлснээр энд гаралтын хүчлэл бол өөрчлөгдөх юм боломжийг олгож байгаамаа.
За энэхүү програм дээр бол бид бүхэн за Pertus гэдэг програм ашиглаж байгаа. За Pertus програм дээр бид бүхэн за хамгийн ихэнд бол бид за тэжээл үүсчийг байрлуулсан байна. За хоёр дахь нь бол 10 км эсэргүүцлийг, за гурав дахь нь бол за мөн адилхан 10 км эсэргүүцлээ, хоёр эсэргүүцлийг байрлуулсан. За бид бүхэнд бол тухайн эсэргүүцлээр унжих хүчлийг хэмжих шаардлагатай учраас за вольтметрийг байрлуулж байна. За бид бүхэнд 2 мультиметр шаардлагатай. За 2 дахь мультиметрийг R2-ын харалдаа за байрлуулж байна. За одоо ерөөхдөө бид бүхний схемийг одоо энд эдгээр элементээс тогтно. За өдөр одоо элементүүдээ хооронд нь холбоод үзье. За хоёр эсэргүүцлийг бол хооронд нь бол цуваа холбож байгаа. За тэжээл үсчийн хасах шонгоос за вольтметрийн хасах шон хүртэл бол бас ингэж утсаар холбож байна. За ерөнхийдөө бид бүхний схем маань болчлоо. Түрүүнд бид бүхэн бас харсан. За одоо энэ дээр бид бүхэн тэжээл үсч байна. За 9 вольтаар болгоод үзье. За хоёр эсэргүүцлийг бол утгын өөрчлөхгүйгээр за 10 км. За нөгөөх нь мөн адил за 10 км-оор авч үзье. За ингээд бүгдээрээ ингээд тоглуулах юм бол за хүчлийн утга яаж гарчиж байгаа бүгдээрээ за энд хөдөлгөснөөс харъя. За тэжээл үсгчийг залгаад тоглуулах юм бол за R1 дээр унж байгаа хүчил бол 4.5 вольт. За R2 дээр унж байгаа хүчил бол 4.5 вольт. За энэ хоёр 4.5 вольт бол мэдээж 9 вольтын оролтын хүчлээс 2 дахин бага байна. За учир нь юу гэхээр за энэ хоёр эсэргүүцэл ижлэхэн утгатай учраас гаралтын хүчлүүд бол ижлэхэн болж байна. За тэгвэл одоо нэг эсэргүүцэл нь өөрчлөлт үзье. R1 өөрчлөлт үзье. За тэгвэл 5 км болгоод үзье. За ингээд Pertus-аар тоглуулах юм бол хүчлийн утга хэрхэн өөрчлөгдөж байгааг бүгдээрээ дахин шалгаж үзье. За хоёр эсэргүүцлийн харьцаа бол за 2-1 буюу R2 нь бол R1-аас 2 дахин их байгаа. За тэгвэл тухайн эсэргүүцлэр унжих хүчлийн харьцаа муу ялгаа авахгүй. R1 дээр 3 вольт, R2 дээр 6 вольт гэдэг. За ийм хүчлийн харьцаатай гарч иж байна. За тэгвэл сая бид бүхэн эсэргүүцлийн тухай ярьсан. Тэгвэл эсэргүүцлийг өөр юугаар орлуулж болох вэ гэдгийг авч үзье. За бид бүхэн бол 10 дугаар ангид бол энгийн хэлхээнд дэх эсэргүүцлийн тухай сая өмнө бол дурдсан. Тэгвэл энэ схемээс нэг эсэргүүцлийг нь өөр элементээр орлуулбал яах вэ гэдэг тухай одоо бүгдээр ярилцъя. За жишээ нь энд бол LDR гэдэг ийм элементийг оруулж ирсэн байна. За энэ ямар ч хэрэгтэй элемент вэ гэхээр за энд бол яг бодит одоо энэ зураг харагдаж байна. За фото резистор буюу light defender резистор гэдэг ийм резистор байж. За энийг одоо бүгдээр туршилтаар ямар нөлөөтэйг нь яаж мэдэрдгийг нь туршиж үзье. За бидний энэхүү туршилтад за эсэргүүцлийн хэмжээг хэмжих мультиметр багж маань байна. За гэрлийн эрчмийг хэмжих люкс метр багж. За бидний саяны авч үзсэн фото резистор элемент маань энд ингээд байршуулад за бид хэмжтэй ихэд бэлэн боллоо. За люкс метр дээр байгаа гэрлийн эрчмийн хэмжээ фото резистор дээр байгаа гэрлийн эрчмийн хэмжээтэй ижилхэн байх шаардлагатай учраас бид нар за багшаа энэхүү байрлалаар бэлтгэлээ. За ингээд хэмжилтээ эхэлье. За одоо ингээд танхимын энгийн гэрэлтүүлэгт эсэргүүцлийн хэмжээ 1.5 км хэмжээтэй байгаа бол гэрэлтүүлгийн хэмжээ 272 люкс метр хэмжээтэй багш дээр зааж байна. За тэгвэл одоо бүгдээ за фоторезистор болон за люкс метр дээрх эрчим буюу гэрэлтэлтэй ихэнх одоо хаалт тавьж үзвэл хэрхэн өөрчлөгдөж байгааг бүгдээ хэмжилтээр харъя. За баг зэрэг харанхуулж өгөхөд эсэргүүцлийн хэмжээ 1.5 км хэмжээтэй байгаа бол гэрэлтгэлгийн хэмжээ 260 люкс метр байна, тийм ээ. За одоо бол эсэргүүцлийн хэмжээ 2.3 км хэмжээтэй болоход гэрэлтүүлэг маань 163 люкс метр болж буурж байна, тийм ээ. За ингээд энэхүү багажтан дээр маань бол энэхүү хоёр утга маань уруу хамааралтай байна, тийм ээ. За эсэргүүцлийн хэмжээ 2.6 болж өсөж байгаа бол люкс метр дээр байгаа хэмжээ бол 130 люкс метр болж буурч байна. За одоо бүр ингээд ойртуулад харанхуулаад үзэхэр бол тийм ээ
эсэргүүцлийн хэмжээ за 10 км ойролцоо тий. За 10 км хэмжээтэй зааж байгаа бол гэрэлтүүлгийн хэмжээ за 91.5 люкс метр хэмжээгээр зааж байна. За ингээд ерөнхийдөө нэг харанхуй болох тусмаа эсэргүүцлийн хэмжээ өсөж байгаа байдал харагдаж байна тийм ээ. За тэгэхээр туршлын үр дүнгийн графикаа тайлбарлая. За график дээр бол бид бүхэн сая битүүрийн хийсэн хэмжилтийн утгуудыг бол цэгүүдээр за ингэж байрлуулсан байж байна. За энэ босоо шугамдаа босоо төхлөлттэй бол эсэргүүцлийн утгыг тэмдэглэсэн байгаа. За хэвтэй төхлөлттэй бол за гэрэлтэлт. За сая бид бүхэн гэрлийг бол ихсгэж багасгаад буюу сүйдрэлж гэрэлтлийн хэмжээг нь өөрчилсөн. За энэ өөрчлөлтийн хэмжээг харуулсан байж байгаа. За тэгэхээр графикаас харахад бол гэрэлтэлт эсэргүүцэл бол уруу хамааралтай харагдаж байна. За та бүхэн бас сая тоо утгыг харсан бах. Эсэргүүцлийн утгыг ихсгээр гэрэлтлийн хэмжээ багасч байсан. За ер нь бол бид бүхэн гэрэлтлийг багасгахнаар эсэргүүцлийн хэмжээг өөрчлөх замаар энэхүү хэмжилтийн утгуудыг авсан. За ингээд бүгдөө процесс програм дээрх за LDR-ын хэмжээг тодорхойлсон за бичлэгээ үзье. За бидний дэлгэсэнд бол процесс програм дээр өгсөрсөн LDR эсэргүүцэлтэй LDR резистортэй эхлэхийг харуулсан байна. За жишээ нь за энд бол LDR эсэргүүцэл резистор, за энд бол 100 кОм резистор, за энд хоёр хүчлийг харуулсан. За энд бол тэжээл үсчийг харуулсан байж байна. За эндээс бүгдээр ингээд тоглуулах юм бол тухайн хүчлүүдийн хэмжээ гарч ирж байна. За энэ дэх утгыг өөрчлөх юм бол за ингээд гэрлийнхаа эрчмийг ингээд ойртуулах юм бол энд гарч байгаа хүчлүүд өөр болж байгаа нь харагдаж байна. За тэгэхээр энэхүү схемийг хаана ашиглах боломжтой вэ гэвэл гудамжны гэрэлтүүлэг за ер нь бол харанхуй болохоор гэрэл асдаг орчинд бол хэмжихэд ашиглахад илүү тохиромжтой энэ схемийг. За жишээ нь сүүлийн гудамжийн за баруун хэсэгт бол яг энэ LDR мэдрэгч элементийг ашигласан за ийм гудамжны гэрэлтүүлэг байдаг. За та бүхэн ч гэсэн хүмүүс маань энэхүү схемийг ухсраад гэрийнхаа схемд холбох юм бол танай гэр одоо харанхуй болохоор асдаг ийм гэрэлтүүлгийн системийг ашиглах юм боломжтой байгаа гэсэн. За тэгвэл өмнөх LDR ашигласан хэлхээний оронд өөр элемент байрлуулах юм бол сольж үзэх юм бол яах вэ гэдэг бүдрэ дахин авч үзье. За энд за өмнөхтэй яг адилхан за схемийн зураг харагдаж байна. За 100 кОм эсэргүүцэлтэй, за вольтметрүүдтэй, тэжээл үсгчтэй. За энэ элементийн хүүхдүүд бүгд анхаараарай. За TR гэд тэмдэглэсэн. За энэ ямар резистор өгвөл за терморезистор гэж. За энэ терморезистор нь ямар ч хүчтэй өгвөл дулааныг мэдэрдэг. Буюу температурыг мэдэрч өөрчлөлт гардаг тий. За ийм хэлхээ байж элемент байж байгаа. За энд бүгдээрээ өмнөхтэй яг адилхан туршилтын үр дүнг харуулсан энд график барьж байна. Эсэргүүцлийг харуулсан байна. Температур өөрчлөгдснөөр эсэргүүцэл хэрхэн өөрчлөгдөж байгааг харуулсан байна. За энд бол температурыг харуулсан байна. За тэгэхээр өмнөхтэй буюу одоо фоторезистортэй яг адилхан уруу хамааралтай харагдаж байгаа. Тэгэхээр эсэргүүцэл багасах тутам температур ихсэж байна. Тэ? Иймэрхүү уруу хамааралтай харагдаж байна. За дараагийн мэдрэгч элемент бол за физометр гэж байгаа. За энэ физометр гэдэг мэдрэгч маань хаана байдгийг, юунд ашигладаг гэдэг үдрээ дахин авч үзье. За аливаа зүйлийг дарах, тэ шахах, хөдөлгөх. За ийм тохиолдолд энэ физометрч маань ажилдаг бахан. За бид бүхэн за энэ симуляшнд харагдаж байна. За энд шахах юм уу те дарах тохиолдолд энд хүчлийн хэмжээ өөрчлөгдөж байна. За ийм байдлаар ашигладаг гэсэн. За энд гал асаагур тэ буюу одоо бид бүхний нэрсээр жожгол гэж нэрлэдэг те. За энэ бол байж байна. За энд яг энэтэй адилхан энд дарснаар механик үйлдэл маань ийшээ ингэж явсаар гоод энд оч үсэрдэг буюу цахилгаан оч үсэрж байна гэсэн. Тэгэхээр энэ элементийн гол онцлог нь юу вэ гэхээр механик үйлдэлийг цахилгаан болгодог бахан эсэргээрээ цахилгаан үйлдэлийг механик болгодог. За түүний нэг жишээ бол одоо спикер байна. За бид бүхний ашигладаг мик байна, микрофон байна, тэ эдгээр байна. За дахиад одоо орчин үед юунд ашиглаж байгаа нэг бол машины тохиолдолд ашиглаж байгаа. За машинд хүрэхээр тохиол ажилладаг тийм ээ.
бид бүхэн мэдж байгаа. За тэгвэл тохиол яаж ажилтдаг вэ гэхээр за энэ мембран дээр пүрш байрлуулж байгаа. Тохиолын одоо системийн гол онцлог нь нөхөр за пүрш байрлуулахын ач холбогдол нь нөхөр пүрш бол маш мэдрэмтгий гэсэн үг тийм маш мэдрэмтгий. За түүнд нэг бага хэмжээний ачаа зөнгүүд машинд хүрэхээр тэрийг савлахаар яаж савлаад буюу механик хөдөлгөөн хийж гэсэн үг тийм механик хөдөлгөөн хийхээр цахилгаан болоод за машин тийм гэрэл асаах дуу гарах тийм иймэрхүү үйлдэлүүдийг хийдэг байна. За тэгвэл пизометрийг ингэж орчин үед бол ашиглаж байна. За дараагийнх нь за материал шилбэний нэг бол металл утасны суналтыг ашиглаж одоо мэдэрдэг юм мэдрэгч байна. За энэ бол зурагт бол яг металл утасны суналтыг ашиглаж хийсэн энэ мэдрэгчийн зураг харагдаж байна. За энийг за орчин үед за яаж ашигладаг вэ гэхээр за одоо энэ бол гүүр байж байна тийм ээ. За гүүр бол тодорхой орчны температураас маш их хамааралтай байдаг. Жишээ нь халуун үед бол гүүр за жишээ нь энд бол бидний энд металл гүүр харагдаж байна. Тэгэхээр орчны температур ихсэх тутмаа металл бол суналт ихснэ гэсэн үг тийм. За суналт ихсээр тодорхой нэг зайнууд маань хоорондоо шахагдж ирнэ. Энэ зайг мэдэрч байгаа. За жишээ нь та бүхэн анзаарсан бол гүүрэн дээр нэг ийм сараалжин бас ийм төмрүүд байж идэг. За энэ сараалжин төмрүүд жишээл дулаан болонгууд суналт хийснээр яг хоорондоо ойртож идэг. За тэгвэл энэ зайг мэдэрдэг. Хит ойртчих юм бол гүүр маань бас эвдрэл үүсэх аюултай гэсэн. За хүйтэн болно тийм үү? Одоо манай өвлийн үйлрэл явж байна. За одоо хавар эхэлж байна тийм ээ. За одоо үйл бол одоо агшилт их үүсдэг. Буюу энэ зай холдоод ирнэ. Холдоод ирэхээр энэ хоорондоо салах юм бол яг нь эвдрэх бас юм аюултай гэж байна. За ингэснээр энэ бол гүүрний технологид ашигладаг байна. За дахиад галт тэрэг. За хурдны болон одоо манай ангийн галт тэрэгний юм үүнд ашиглаж байна. За галт тэргийг бол бас ийм замын бол төмрөөр тий одоо энэ ширмэн төмрөөр хийдэг. Тэгвэл ширмэн төмрийг бас хооронд нь тодорхой хэмжээний зайтай байрлуулж байдаг. Бас энэ орчны температурын хамааралтайгаар гэсэн. За тэгвэл тодорхой зай маань холдчихвол бас болохгүй хам хит ойртчих юм бол мөрөж тийм ээ. За энэс хамаарад энэ галт тэрэгний зам дээр бол ашиглаж байна. За буюу энэ деформац тэ болон хүчлийг одоо ингэж мэдэх боломжтой ийм одоо металл утасны мэдрэгч байх нэ. За өдөр нөхөө хичээлээр үзсэн зүйлийнхаа дүгнэлтийг хий. За бидний хичээлээр бол 3 зүйлийг ер нь бол дурдна. За хамгийн ихэнд бол за мэдрэгч хэлхээний тухай ярих хэрэгтэй байгаа. За хоёрт нь бол боловсруулж хэлхээ. За гуравт нь бол гаралтын хэлхээ. За тэгвэл бид нар сая мэдрэгч хэлхээн дээр голчлон юунит тухай ярьсан гэхээр за хамгийн ихэнд бол за хүчлэх хуваагчийн тухай ярьсан. Буюу эсэргүүцэл маань хүчлийг хуваадаг юм байна гэдэг тухай ярьсан. За хуваасны үр дүн юу гэвэл гаралтын хүчтэл за өөр болд юм байна. За хоёрт нь бол за фоторезистор дээр ярьсан. Фоторезисторын дээр гэрэл тусгаснаар эсэргүүцлийн хэмжээ өөрчлөгддөг гэдэг тухай за ярьлаа. За гуравт нь болохоор за терморезистор за ялгаа авахгүй мөн дулааны нас хамаарат эсэргүүцлийн хэмжээ өөрчлөгддөг юм байна. За дараа нь бол металл утасны одоо агшилт суналтыг хэмждэг. За мөн пизометр гэдэг маань болохоор яах нь бас л эсэргүүцлийн хэмжээ өөрчлөгдөж гаралтын хүчлэл яах нь өөр осноор ингэж өөрчлөгдөг гэдгийг за мэдрэгч хэлхээн дээр бол бид хүн сая ярьсан байна. За мэдрэгч хэлхээ, за боловсруулж хэлхээ, за буюу гаралтын хэлхээ гэдэг энэ хэлхээнүүд маань цогц болсноор за электрон систем гэдэг зүйл маань ингэж цогцороо за бий болдог байна. За ингээд гэрийн даалгавраа багш өгнө. Өнөөдрийн хичээл идэвхтэй оролцсон хүүхдүүд та бүхэндээ баярлалаа. Ингээд та бүхэн маань гэрийн даалгаварт 2019 оны эсэлтийн ерөнхий шалгалтын AB вариантын 33 34 дэх бодлогыг бодоорой. За ингээд энэ хичээлд идэвхтэй оролцсон хүүхдүүд та бүхэндээ баярлалаа.